За нэг минут бас нэмээд авчи. Шүүхэн шин. Yes. Зөвтгөрлө шүү. Аа байна. Төвж гин. За шүүхэн шинжилтэй холбоотой энэ шүүхэн хуулийг зарчмын хувьд нь дэмжиж байгаа. А ер нь хэдээ тэгээд хүн төрөлхтний бас хөгжил дэвшлийн нэг үнэт зүйл чинь өөрөө хүний эрх, хувийн өмч дээр нэмээ шудрах шүүх байвал өөрөө хөгжиж чинь гэдэг л зарчимдаар хүрсэн гэж үздэг. Зарим нэгэн ч яг тэр нь хөгжүүлдэг гэж бас үздэг л байх. Тэгээд энэ шүүхийн хуулийн дээр нэг асуулт байгаа нь шүүхийн тухай хууль, шүүгчийн эх зүйн байдлын тухай хууль, шүүгчийн захиргаа, шүүхийн захиргааны тухай хууль, иргэдийн төлөөлөгч ингээд энэ дөрвөн хуулийг яагаад нэг болгож нэг хуулинд ор нэг хавцанд ор ингэж оруулж ирж байгаа юм бэ? Энэ чинь хууль чинь өөрөө багц байдлаар явах ёстой байсан юм шүү. Хамгийн гол нь эндээс асуух асуулт нь энэ нэг нэгдснээрээ яг ямар үрдүн нэг хавцан дотор орж орсноороо ямар үрдүн гарч байгаа. Одоо ингээ харахаар ерөөсөө нэг тийм механик нэгдлийн тарагдаад байна. Энэ чинь нэг тийм шүүхийн хуулиуд чи өөрөө нэг их үүрэг заасан тийм материалын талын хууль хэлсэн ур дээр процессын шинжтэй юм олон хуулиудыг нэг дор оруулж байна. Ер нь шинжлэх ухаанд өөрт нь хим биологийн шинжлэх ухаанд ч гэсэн амин хүчлийн молекулууд нэгжиж ураг үүсдэг. Алиас бүл физикийн шинжлэх ухаанд биетүүдийн синержи болж хүч нэгдснээр илүү үр дүнд хүрдэг гэдэг. Тэгэхээр яг энэ дээр чинь тэр зарчим өөрөө харагдахгүй л байгаа юм л да. Дөрвөн том процессын үйлчлэлтэй дөрвөн хуулийг шүүхийн тухай хууль гэдгээр ганц хуулийн дор оруулж ирж байгаа. Энийнд нэг тодорхой хариулт өгөөч. Баасан дорч 82 өнө баасан дорч 83 За хууль зүйтэй тэргийн баасан дорч шимшээний асуултанд хариулъя. Монгол Улсын Засгийн Газраас 2020 оны 4 сарын 10-ны өдөр Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинжилэн найрлагыг өргөн мэдүүлсэн. За энэ за өмнө нь бол 2013 онд батлагдсан хуулиар 4 тусдаа хуулиар энэ шүүхийн асуудлыг зохицуулж ирсэн. Шүүхийн тухай, шүүхийн захиргааны тухай гэх мэт 4 хууль байсан. За хууль санаачлагч буюу засгийн газар шүүхийн тухай хуулийг нэгтгэж боловсруулахдаа Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 4-т заасан үндслийг үндэслэл болгосон. За 51-р зүйлийн 4-т үндсэн хууль, шүүхийн тухай хууль заасан үндэслэл шүүхийн хүчин төгөлдөр шийдвэрийн дагуу одоо шүүхтэй холбоотой хүсэлтээр шүүгчийг огцруулах эсвэл хүсэлтээр нь чөлөөлөх тохиолдолд аль шатны шүүгчийг огцруулж болно гэдэг үндсүүлийн 51-ийн 4-т заасан энэ үндэслийг үндэслэн хоёрт нь бол энэ шүүхийн тогтвортой байдлыг хуулийн тогтвортой байдлыг хангах үүднээс энэ дөрвөн хуулийг нэгтгэж одоо шүүхийн тухай хуулиараа энэ шүүхийн бүх харилцааг зохицуулах нь зүйтэй гэж үзсэн байна. Хууль хэрэглээний үүднээс. Одоо их хүн хасуурын гав ууйг асуу.